Karthik. Акшн. Таны амьдралын акшн бүрийг бүгээр илэрхийлдэг урлаг нь Яруу найраг. Яруу найраг хүн бүрийн зүрх сэтгэл, оюун санаанд өөр өөрийн өнцгөөр тусдаг. Монголын шинэ үеийн залуу яруу найрагчдын бүгээр илэрхийлсэн хайр, эрх чөлөө, ганцаардал, үлээлт, хот, цас, намар, ахуй, үхэл, аав ээж, үр, байгаль, залуунаас, эх орон, агшин бүрийг онцолж байна. Хөтлөгч Ямж Ав, Зул Гэрэл, Оч Гэрэл. Яруу найраг бол эх хэлний дарахлааг дэмжигч амин сүнсэн юм. Тийм ээ, хайрт минь цаг хугацаа ийм уйтгартай, төвчөж хүлэн гэдэг ийм хэцүү, ганцаардал гэдэг яг л илс шиг шигдээдл, гараас минь чийл ирж татахгүй бол гэдэг ийм богинохон шүлэг байна. Батцаая гэд яруу найрагч ийм шүлэг байна. Тэгэд маш ийм уйтгартай, гунигтай мэдрэмж төрүүлж байгаасын сонсоход. Тийм байна, богинохон ч гэсэнтэй. Маш гүн. Тийм, тэр үнтэйг айгу удаан хугацаанд байж байгаа тагцсан юм шиг тий. Тэгээ бүр ингээ илс шиг шигдээдл гэл одоо хайртай хүн байхгүй болохоор өөрөө ингээ маш их ганцаардлыг амссан байна. Тэгээд ингээ шигднэ гэдэг чинь бол ингээ улам л доошлохын одоо үзүүлж байгаа юм уу гэж анзаарч байна. Тэгээд өө гүн гүнзгий ганцаардлыг мэдрээд хайртай хүн л гараас нь нэр татахгүй бол одоо татахгүй бол тий. Өгүүлд санах юм л одоо ганцаардл юм байна даа тий. Им дөрвөн мөртэй, таван мөртэй. Тэгээд яг хүмүүс болохоор нэг ганцаардал гэдэг сэдвийг ярихаар одоо энэ дээр бол жишээлбэл хин нэгэн хүнээр ганцаардлаа тайлах гэдэг байгааз. Аа тэгээд миний хувьд бол одоо яг ганцаардал гэдэг зүйлийг бол яг энэ зохиогчтой бол яг шууд таар бол яг санал нийлэхгүй байна. Би бол яг ганцаардхаар бол шал өөр аргаар тайлдаг. Одоо улам ингэж нөгөө нэг юм а татгчлоо дингдэг ч гэсэн тэрэндээ би айгүй мад жаргалтай байж чаддаг байхгүй ганцаардхаараа даван туулж чаддаг юм ин тээ тэгээ ганцаардж байгаа гэдэг нь мэдэрдэг гэсэн үг мэддэг одоо жишээл баг зал байхад бол яг хөө ингээд ганцаардлаасаа бол ингээд нэг юм жоохон ингээд өөрийгөө өрөвдөг ч юм уу тийм мэдрэмж төрдөг штэ ганцаардна гэдэг чинь тэгээ би ганцаараа ингэж юм амаа хинч ойлгохгүй юм ч гэдэг юм уу тээ ойтон байхад яг тэр үеэс болохоор одоо үе болохоор айгүй өөрчлөж байгаа байхгүй ганцаараа байна гэдэг чинь ингээд айгүй тийм мад жаргалтай зүйл өөрлөгөө өнгийн одоо өөртөөгөө ярилцсан тийм үү те. Тэ өөрийгөө илүү их олоход нөгөө нэг төр ганцаардлаа одоо зориулдаг болсон гэх юм уу те. За яг одоо энэ шүлгэн дээр шиг одоо илсрүү шигдэх юм шиг одоо илсрүү шигдэхэр их л одоо хөдөлгөөнгүй амсгалах боломжгүй тийм л болчиход байна л да. Тийм зүйл гэхээсээ илүү одоо ганцаардлаас гарахтаа мэдэрдэг гэх юм уу ингээд нэг бүх юм шин харагдах шинээр төрж байгаа ч юм. За тэр нь ч арай хаашийн. Зөв ер нь ингээд гарч байгаа үеэл айгу сайн мэдэрдэг. Одоо л яг болж энэ та гэд. Ганцаардлыг мэдэрснээрээ яг хөө сэтгэл зүйн хувьда их дарамттай хэцүү хүн дэм шиг тийм тухайн үе байвч ганцаардлаас гарсныхаа дараа магадгүй одоо илүү баяр жаргалтай болох бах. Тэгэхээр одоо даван туулсан гэдэг утгаараа бас хүний одоо сэтгэлийн хатыг илүү сайжруулж өгд юм болов. Хинч байхгүй бас тийм хүн байдаг шүү дээ. Ингээ ахトゥ хамаатан садан байхгүй. Тэр бол жинхэнэ яг амар хэцүү ганцаардал уха. За, би өөрийн шүлгийг уншиж өгье. За, Дэвэ жаргал гэдэг хүний шүлэг байна. Ганцаараа биш атлаа, ганцаардж суун. Энэ хотын дүнсгэр өдрүүд хизээ дуусах бай. Ил хулхан гудамжны анир өвдөж. Эдгэртлээ хин нэгэн энд гунигийн дуу аялав. Лонхон хүртэл амсгалдаг уушийн газрын үүдэнд нойрмог намран л чимээ чагнаад завгүй байна. Сэтэрч нурсан он жилүүдийн ирмэг дээр зогсоод сэтгэлээ дүүртэл нэг л хүн гүнзгий амсгаа авч байна. Оройн сэрүүнд чинь дан самцтай өөрхин ингэж халууцсан алхаж чадах билээ. Ганцаардал гэдэг нь өөрөө бас их хотын одоо амьдралд амьдарч байгаа хүмүүсийн дунд бас их байдгал зүйл шиг бас санагддаг. Тэгээд олон дунд байхад
өөр одоо үзэл бодлоор сэтгэн бодох нь зарим үед бас бусад хүмүүст одоо ганцаардлыг одоо бас мэдрүүлж яадаг. Тэгэхээр үзэл бодлоо одоо нийлүүлж чадахгүйгээсээ үүдэн бас ганцаардхыг бас ганцаардл гэх юм болов. Сүүлийн хоёр мөр дээр хэлсэн маа шүү дээ. Оройн сэрүүнд чинь дан самцтай. Тэгээ өөр хин ингэж халууцсан алхаж чадах билээ гэхээр дотоод сэтгэлдээ их ганцаардсан учраас дан самцтай ч гэсэндээ одоо даарсан гэдгээ мэдрэхгүй байгаа нь. Одоо тухайн хүний ганцаардл одоо хим химжээг нь илүү одоо харуулж өгöd байгаа юм уу? Миний шүлэг болохоор дордсон бэ яруу наригчин шүлэг байна. Шүлэг болдоо ганцаардл минь, ганцаардл минь шууд нисчихсэн үүрнээс олдсон ганц цагаан өдмийн чамд би бих тусаагаад шүлгийнхээ дэвтрийн бичгтээгүй хуудсуудын завсарт нь хавчулж хадгаллаа. Шуу болохгүй хойно шүлэг болдоо ганцаардл минь гэд. Ийм шүлэг байна. Тэгэд ингээд шүлгийн бичвэр нь яг ингээд шувуу цагаан өд гэх мэтчлэн одоо энэ гэгээлэгч юм шиг тийм зүйлүүдээр орлуулж бичсэн юмнээс одоо нэгэнтэй ганцаардсан л байгаа бол өөр нэг тайдгарах зүйлийг л олох хэрэгтэй л бусдаас тусламж гуйгаад байгаа ч юм шиг ганцаардснаа одоо өөрөө мэдрээд тэгээд түүнийгээ давж туулах гад гэхдээ хин нэгэн хүн ингээд туслаасаа гэд одоо бодож байгаа ийм шүлэг шиг илүү сонсогдчихэ. Тэг ер нь бас зохиогчийн өөрийнх нь гаргасан санаа бас тиймэрхүү утгатай юм бэлээ. Бусдаас тусламж хүсэж өөрийгөө тайдгаруулах гэсэн. Тийм. Энэ бол яг л ганцаардлын одоо нэг хэв шинжлэх л та. Хэнийг нь л тусалж ийж хүний ганцаардлаас гарахаас биш. Өөрөө бас тэмцэж ганцаардлаас гарна гэдэг бол айгүй хэцүү баг. Тэр хിവэр үлдчихвэл бас бүр хэцүү л баг. Тийм. Ховь хүн гэдгээс ганцаардлаас гарна гэдэг нь магадгүй цаг хугацааг нэлээд удаан туулж давах бах. Тэгэхээр хэрвээ одоо хажуугийн хүмүүс найз нөхөд тусламж өгөх юм бол магадгүй их богино хугацаанд түүнийгээ шийдэж ард нь гарах тийм бас боломжтой гэдэг талаас нь илүү харуулсан юм уу? Би зулаа тултгэрлийг ангаах хоны талын юм болохоор бас асуумаар байна л да. Ганцаардл гэдгээр одоо энэ одоо өвчнөдөө юу нөрдөг үү? Юу нь одоо өвчтөн юу гэдэмтэй одоо тухайн өвчтөн одоо ингэ шинж тэмдэг илэрхэхэд тэр дээр одоо сэтгэл зүй дээр нь тийм ганцаардл гэсэн шинж тэмдэг хэрэг байдığım л яг нь сэтгэл одоо сэтгэл зүйн ямар нэг эмгэрхтэй үед бол яг ганцаардах шинж тэмдгээр илэрдэг. Яг тусдаа ганцаардл гэдэг өвчин ч юм уу яг тийм зүйл бол байдгүй. Тэгэхээр одоо ганцаардна гэдгээр хит их өөрийгөө чагнаж өөртөө ярьж ийж одоо тийм шийдвэр гаргаж одоо өөрийгөө эмчилүүлээ ч гэдэг юм уу тийч юм уу. Эсвэл одоо ямар нэг өвчний суур болдгоо. Яг яг нүс сэтгэл зүйн өвчтэй хүний хувьд л яг нөгөө тийм ганцаардах, ганьхрах юм шинж тэмдгээр илэрдэг тийм зүйлүүд бол байдаг. А яг нөгөө одоо ямар нэг юм бие даасан ч юм уу тийм зүйл бол би бол яг судалж байгаагүй. Хүүхдүүд бол жишээлбэл эцэг ихэнгээ хол байх, одоо санахын одоо тэр ганцаардал нь битгэрэх гэдэг зүйлэр илэрч одоо биений хэлбэр хэмжээнд өөрчлөлт гарах ч юм уу тэгж илэрдэг юм байл л дээ. Тэгэхээр насан туршсан хүнд бол биений эленжхээс илүү одоо асуугаад байгаа нь одоо сэтгэл зүйд аявах нөлөөлт юм болов уу гэж бодоод байгаа. Хүүхэд болохоор одоо өсөлтөнд зогсох ч юм уу. Тийм яг тийм өсөлтөнд зогсох гэсэн. Алгасаж болохгүй. Бидний амьдралд алгасаж болохгүй зүйлс бий. Бидний уран зохиолыг 1500 номоор тодорхойлж байна. Гэхдээ тэдгээрээс яг үүнд 150 л сод туурил байдаг. Тэрхүү сод 150-аас яасан ч алгасаж болохгүй 15 ном бий. Зохиолч, орчуулагч Аюурзан. Бичгийн урлагт амжилтлаа зориулсан хүндэт цочдын хамт шинхэн уншигчдийн алгасаж болохгүй 15 номыг онцолж байна. Алгасаж болохгүй. Би танаас энэ нэвтрүүлгийн эхэнд асуумаар нэг зүйл байна. Энэ этгээд хүнийг Монголд 3 янзаар орчуулсан.
цэнгэл орс хэлнээс харилгийн хүн гэж орчуулсан байгаа. А тавгд болом англи хэлнээс хөндлөнгийн хүн гэж орчуулсан байгаа. А та их хэлнээс нь этгээд хүн гэж орчуулсан. А гурван нэр гурван өөр байгаа нь гурван өөр орчуулагчийн ажил гэдгийг тодсож байгаа их айтайхан зүйл. Гэхдээ яг аль нь зөв юм? Яга та этгээд хүн гэдэг нэрийг тэгэхээр сонгосон юм. Номын нэр маань Литон шиг Францаар. Литон шиг. Нүз одоо бол зүгээр гадаадны хүний харь хүн гэсэн санаа л да. А мөн юу нь бол тэр уг нэрийн одоо гол утга санаа бол тэр энэ зохиолын гол баатар Мерсогийн тэр Мари гэдэг эмэгтэйтэй ярилцж байгаагаар гарч байгаа шүү. Гол санаа тэргээр илэрч гарч байгаа. Юу гэж өөний хөтөө зэрэг нөгөө хин ч тийм ээ. Тэр нэг тэр эмэгтэйн асуултад тийм ээ өөрт нь сэтгэлтэй болсон эмэгтэй асуултад их тоомжруу хариулж байгаа биз? Их юу вэ тийм ээ? Ер нь юм бол тэр хамтлаг их санагдж байгаа биз? Тийм. Өтгтэй зэрэг чи үнэхээр сэтгэгдээд үгүй юм аа гэж. Тэр энэ үг тэр энэ зохиолын нэрийн агуулгыг тодорхойлж байгаа гэж би бодсон юм. Тэгэхээр би бол энэ нэрийг бодсон зүгээр яаж юу гэж нэрлэх үү гэж. Яг тэр янз янзаар 2 3 янзаар хар илгээ хүн гэлэг нь энэ энэ бол миний утгад таарахгүй нэр. А тэр ер нь бол аа хөндлөнгөө хүн гэдэг сонь сонгоч байна. Тэр бол орсоор юу гэлээ тэр эдэрийг яах бас дөрөвний. Тий, нэгдүгээр үгүүгийн нэгдүгээр утгаар орчуулсан юм бодож орчуулсан байл үү те. А би бол гадаадын Францын нэг утгатай судлаачтай ярилцж байж энэ нэрийг өгсөн юм шүү. Этгээд хүн гэж. Яг гажи хүн гэж болно, хачуу хүн гэж болно, этгээд хүн гэж болно. Этгээд хүн гэдэг нь илүү зөвхөн нэр юм аа гэж бодож Юу юм да? Энд ихтэй зөвхөн монгол хэлэнд буулгах орчуулгын асуудал биш юм шиг байгаа юм. Энэ өөрөө этгээд хүн бол маш өрмөц сонирхолтой арма учраас уншсан хүмүүс маш их автдаг. Автсан хүмүүс орчуулах юмсан гэж хорхойсдаг юм онцгой тийм арма. А тийм болохоор одоо 40-д оны үед гарсныхан дараа англи хэлэнд орчуулахтаа хүртэл хоёр хувилбар гарсан юм билээ. Нэг нь stranger гэдээ орчуулсан, нөгөөх нь outsider гэж орчуулсан. Тэгэхээр бол манай орчуулагч нар өөр өөрөөр орчуулсан нь бол өөрөө энэ уг баялаг утгатай олон салаа утгатай ойлгогддог учраас тийм юм шиг байна. Тэгэд энэ яагаад баялаг олон салаа утгатай ойлгогддод байна гэхдээ энэ этгээд хүн арманы өөрийнх нь мөн чанартай холбоотой юм болов уу гэж би бодод байгаа юм. Жишээ нь энэ ч нөөрэн философи арман шүү дээ. Хэдийгээр ингээд уншилт маш сонирхолтой нэг юм үйл явдал явж байгаа л учраас цааталт нь цаад одоо дэвсгэрт нь маш том сэтгэлгээ явж байгаа. Абсурд гэж юу юм? Ер нь энэ тэгэд энэнийг энэ арманыг ойлгохын тулд эхлээд нөгөө хиний Камюгийн өөрийнх нь бичсэн нөгөө Сизипийн домог. Тэр домог дээр юу гардаг вэ гэхээр их тавчхан нэг уул байдаг. Уулын бэлд нэг том одоо чулуу байдаг. Бөөрөн хийж чулуу. А тэр бөөрөн хийж чулууг мөрлөөд уулын оройд гарах үүрэгтэй Сизип. Тэгэл Сизип өдөржингөө маш хүнд чулуу өсөх тусам чулууны жин улам ихсэл Сизип бүрстэ хам хөлсөн гаргаж явсаар гал оройд дэрн хөрөнгөт Сизипийн бяр чадал дусаад нөгөө чулуу гомцоод алддаг. Чулуу буцаад өнхрөөд ундаг. Уулын уруу алга болдог. Сизипстэ ямар ч аргагүй болоод нэг юм амс гээж аваад буцаад буугаад нөгөө уулын бэлд хүртэл өнхрсэн чулууга ахаал мөрлөөр явдаг. Энэ бол хизээч дуусахгүй энэ бол эртний домог зүйн хувьд бол энэ тамийн ажил. Гэтэл энэ тамийн ажил гэж хүн болгон харж яхад Камю маш өөрөөр сэтгэдэг хүн учраас энийг юу гэж харсан байх лээ их гоё. Энэ бол тамийн ажил биш. Бидний өөрсдийн өдр тутмын амьдрал чинь одоо юу юм бэ? Өглөө бослоо. Трамвай цуулаа. Ажилдаа очлоо. Өглөөний 8-аас оройны өдрийн цайнд орлоо. Ахаа оройны 15-д 18 цаг хүртэл ажил хийлээ. Буцаа трамвай цуулаа, гэртээ ирлээ, хоолоо идлээ, унтлаа. Маргааш өглөө нь босоод ахаад ажилдаа. Нүгүүл чулуу мөрлөөд алдчихад буцаагаад уул руу явдагтай адилхан өглөө босоод ажилдаа явдаг. Орой ажилласаа ирээл зургт үзэл явдаг. Ингээд энэ өдөр тутмын амьдрал чинь
Яг үндэ тэр тамийн гэж харагдаад байгаа Сизифийн тэр чулуу мөрөлдөг ажлаас ямар ч ялгаагүй. Тийм болохоор хүний энэ амьдрал ер нь юу юм бэ? Утга учир гэж байна уу гэдэг. Тэгэхээр нэрэ Сизифиг ямар хөөрхий зовлонтой амьтан бэ гэд бид нэр хараад байгаа мөртлөө өөрсдөө өөр нэгэн төрлийн Сизифиуд болцсон явж байгаа хавалж харахгүй. Хүн чинь одоо ямиг өөрлөвгөө татглаар эргэцүүлэл яг нөгөө бид тавы төрийн урддах нэвтрүүлгээр ярьсан шиг нөгөө монтен шиг өөрлөвгөө орсон хүн энэ бүгдийг өөрлөвгөө татаад учрыг ойлгоод яг юу юм. Гэтэл өөрлөвгөө харахгүй тэр Сизиф бол яг хуу тэр уулын хөөрхий чулуу мөрлж байгаа өрөвдөлтэй амт ингээд хараад байдаг. Гэтэл өөрсдийнх нь амьдрал өдөр тутмын нэг юм эргүүлэгт орцсон. Тэрнээсээ гарч чадахгүй. Тэгэнгүүт готрон хүн бол оо энэ бидний амьдрал ч одоо ийм утгагүй юм чинь бид нар Сизиф болсон юм чи юу амиа орсон дээр юм бэ гэсэн бодол төрхөн л дээ. Гэтэл Камю энэнийг юу гэж тайлбарсан гэхээр өөр өнцгөөс юу гэж. Гэхдээ энэ нэгтэл амьдрал ийм л байдаг шүү дээ. Амьдрал ерөөсөө л энэ Сизифийн домгтой л адилхан. Нэгэнт амьдрал ийм юм чинь энэнь тэгтлээ ингээд готраад амиа орлоод ч юм уу энэнийг өөрчлөх гэд яадаг юм. Угаасан амьдрал бол өөрөө цэр Сизифийн домгтой адилхан зарчим. Тэгэхээр чи энэ амьдралыг өөрийнхөө хэмжээнд өөрчилж чадах боломж байна уу? Тэрнийг хэрэгцүүл. Тэгэхээр хүн амьдралаа өөрчлөх боломжтой байх юм бол магадгүй тэр Сизифийн чулуу шиг энэ ингээд байгаа амьдралыг ямар нэгэн хэмжээгээр өөрийн хэмжээнд өөрчилж болно. А хэрв тийм биш бол тэр хүн ямар нэгэн идэвхтэй үйлдэл гарах юм шаардлагач байхгүй. Яг энэнийг ойлгоцсон хүнийг абсурд хүн гэж нэрлээд Камю өөрөө нэг тийм уран зохиолд том дүр гаргаад байна. Тэгэхээр одоо Мерсо бол ерөөсөн тэрнийг олоод харсан. Абсурд буюу утга учир үгүй. Утга учиргүйг олоод харсан. Одоо бийлэл амьд бийлэл болсон. Тийм болохоор тэр хүн амьдралд тийм итгэхгүй хачин хандж байгаа нь тэр хүн өөрөө тэр бүхнийг олоод харсан нь шээ. Жишээлбэл одоо тэр хүн Арманы үйл явдал их сонин цомхон одоо манай уншигчдын сэтгэлөх маягаар ярихад эхлээл тэр чинь өөрөө юу гэдэг лээ нэг альбан хаагч маяг юм шүү дээ. Жижигхан альжирт болж байгаа юм. Тийм жижиг далайн тээврийн госор тийм л үү. Нэг альбан хаагч нэг альбан хаагч нэг жижигхан доогор тушаалын нэг. Яг л нэг өглөө ажилдаа яваад орой ажилласаа ирдэг тийм л ажилтай. А гэтэл тэр хүний гинтхэн асрамжийн газар байдаг эйжент асурсан. Цахилгаан ирдэг үү дээ. Тэгэд нөхөлтч нь ээжийнхээ асрамжийн газар ингээд очиод. Гэтэл тэр хүн ээжийнхээ өхлөө гэдэг нь бол нийт хүмүүсийн одоо амьдралыг ойлгохдаг ойлголтоор бол тэр хүнийг өстой уйлж, гуниал, уу гашууд автаал, орилж байгаал ингээд хэмжээний том зүйл боловч тэр хүн за ээж байсан одоо байхгүй боллоо. Ерөөсөө ийм байдлаар хүлээж авал. Тэгэл очиод би одоо оршуулганд нь оролцох ёстой. Тэгээд тэр асрамжийн газар настайчгүй асрамжийн газар очлоо. Оршуулганд нь оролцоо. Тэр чинь яасан ч үлээ сүлдэн буруутгах нь шарилгын найзууд нь юм уу мэдсэн ч байдаг лөө тийм ээ. Үйл явдал ерөнхийдөө энэ хүн бол амьдрал ерөөсөө утгагүй юм байна гэдгийг олж харчаад өөрөө юу ч хийхийг эрмэлцэхгүй. Өөрийнхөө хэмжээгээр өчүүхэн төдийч болоо өөрчлөх хэрэгдлэх хийхгүй ингээд абсурд маягаар ингээд урсгалаараа явж байгаа энэ хүн. Тэр нэг эмхтээтэй уулзаал байлаа гэхэд өөрөө тэр эмхтээ тэр сэтгэлд нь их таалагдж байгаа боловч тэрэнд ямар нэгэн тийм илүү юу гарахгүй ингээл. Ингээл энэ нэг тийм абсурд дүрийн хувьд нөгөө л Сизифийн юу ойлгоцсон дүрийн хувьд бол тэр өөрөө их тийм хачин дүр байгаа. Тэгээ хамгийн сүүлд нь тэр нөгөө арабыг нэг гинт алчаад тэгээд юунаас болов гэдэг ихээр нарнаас басан. Нар хитрхийг шарж исэн, хитрхийн хурц дөөнж исэн болохоор би хийх юм бүрст аргаан барьсан. За яг хаа, тэрийг бол тий тэгж хэлж байгаа өөрөө. Нарнаас боллоо гэж. Шүүхэн хурал дээр чи ягаас тэр арабыг буудчихсан бэ? Нарнаас болсон. Нөгөө шүүхэн хурал сууж исэн ус доогорж нээж байгаа шүү. Тий. Тий. За яг хаа, гентийн зочирлоор гэж. Андрей Мурва тэгж. Тий. Гентийн зочирлоор орсон. За яг хөө тэгэж тэг гинтийн зочирлоор гэж яа. Бид бол ойлгохтой тийм ээ. Тэгж тийм нэр томьёогоор ойлгох нь зүг байх. За тэр нь яг хөө тэгээд хүн асан хүн шаранд орно. Дараа нь шүүхэр орно. Тийм. Хэрэгэл заслуулна. Тэр бүх процессыг нэг жаахан ярээд гээ ин тэгэд ер нь яатсан хүн юм бэ? Яагаад энэ амьдралд ингэж хачин хандаад байна гэдэг. Гэтэл тэр бол
хүн төрөлхтөн одоо нэг хоёр дэлхийн том дайн болоод тэрний дараа хүн төрөлхтөн бүр тэр чигээрээ нийгмээрээ стрессцэн нэг тийм үе бий боллоо шүү дээ. Тэгэхээр хүн эргээд тийм стрессцэн үед хүн оршихугаа яг юу юм бэ гэд харж бодож гахаас харах үеийн тиймний залуу чуудын сэтгэлгээ тийм яг л нэг тэр үеийн 1930 40-д оны үед залуу нас нь таарсан хүмүүсийн сэтгэлгээнд нэг тийм мухардмал байх. Тэгвэл одоо тэр утга учиргүй тийм амьдрал байгаа юу? Нэг одоо аль ч орнд ямар нэгэн орнд байлгүй яах вэ? Хэвээр юм байгаа. Хэвээр юм байгаа. Яг тэгвэл энэ угаасаа иргэншил явсааргаад өөрчлөгдөшгүй гарцгүй байдал руу биднийг түлхэж байгаа. Тийм. Тэр гарцгүй байдал түлхэхлээр хүн оршихуйхан тухай бодхоос өөр харахгүй. Тэр чинь нөгөө экзистенциализм гэдэг чинь хүний оршихуйн эцсийн цэг дээр очихоор нөгөө оршихуйн мөн чанараа гаргана гэж байна шүү, тийм. Хүнийг одоо жишээлбэл энэ хүн алж чадахаар хүн үү, хорхой торгүй хүн үү гэдгийг энгийн амьдрал донд сорих боломжгүй. Тэр хүн оршихуй занал хийсэн эцсийн ямар нэг юм болохтол тэр шийдвэр гарна. Жишээлбэл хүнийг харанхуй гудамжинд барьж аваад багалзуурдахлаар тэр хүн тий юу харгалзан эцсийн юу харгалзана. За намайг багалзуурж जैन да одоо яа их бэ гэж үхдэг хүн бас байна. Гэтэл тэр яадагч байсан би энэ багалзуурд болохгүй яадагч байсан энэ өөрийн даваад гарна гэж бодоод тэмцдэг хүн байна. Гэтэл тэр тэмцэж байгаа хүний тэмцэж байгаа нь өөрийнх нь мөн чанар болохоос биш. А энгийн нөхцөлд тэрнийг өдөөх юм тохиолдохгүй бол хүний мөн чанар илэрч гарахгүй бай. Тэр одоо Камюгийн өөрийнх нь философи үзэл. Тэгэхээр оршихуй энэ хүний хувьд бол ерөөсөн оршихуйгийн сорих юм ерөөсөн байхгүй тийм амьдрал дунд байж болох. Яг л нэг төрөний бид хоёрын зогс ярьсан нөгөө Сизифийн чулуу шиг ийм амьдрал дунд явж байгаа юм болохоор оршихуйд нь ямар ч сорилт очихгүй болохоор хүн гөлөч тийм шүү. Тэгэд ер нь Камюгийн тухай би их сайхан бодолтой яддаг их онцгой тийм гоё. Жишээлбэл тэр хүн чинь Камюч нь Алжир хүн гэж тооцох уу? Алжир эцэгтэй Испан гаралтай Алжир төрсөн Франц олонсрал олсон Францын төсхөөр хүмүүцсэн. А ер нь одоо энэ бид хоёрын яриад байгаа зохиолын үйл явдал бол Алжирт болж байгаа. Тэгээд тэр Ками өөрөө нэг гоё юм хэлсэн байна санагдчихээн. Одоо өөрийнх нь тухайн нэг Алжирийн тухайн тэмдэглэл дотор нар надад маш их юм ойлгуулсан. Түүх гэдэг бол одоо өнөөдрийг хүртэлх энэ түүхэнд юм бүх юм ингээд ирэмблэгдсэн зүйл гэж байдгваа гэдгийг би Алжирийн нарнаас мэдсэн гэдэг. Би ойлгосон. Ойлгосон гэж тий. Тэгтэл энэ цохолд болохоор Алжирийн нарнаас болоод нөгөө манай баатар мэн нөгөө арабыг Алжир уугуул араб хүнийг алаад хийчихэж байгаа штэ. Тэгэхээр энэ Алжир нар Алжирийн нар гэдэг энэ бэлгэдэл юу вэ? Цохол бол унш штэ. Камю бол бичгтэй. Тэр нисгор хүн алуулах хэрэгтэй байхгүй юу? За шалтгаан нь ерөөсөн тэгээд нар болж байгаа юм уу? Тэр гинтийг гэж байна. Тэгэхээр энэ дээр хүн нэг тэр цохолын сул талч гэж хэлж болохгүй юу? Тэр хүн алж байгаа юу вэ? Нэг их хүн нэг их онцгой. Тэр үнэхээр хүн алах шалтгаан мөн үү шүү гэдгийг боддгол байхгүй. Тэгээд хамгийн гол нь тэр нөгөө бүсгүй бол тэгдэг штэ. Гэхдээ чи одоо тэр ямар нэгэн тийм харгас сэтгэлээр бишээ тэр тухайн үеийн нэг тийм сэтгэл санааны хачин байдалд орсноос боллоо гэд хэлчихээ өмгөөлөгч нь хөртлөгдөг штэ. Тэгэх юм бол чиний ял хөнгөрөх боломжтой байна гэсэн чинь нөгөөдөгч үгүй ээ зүтгээ те. Би тэр бол нэг тоогоогүй. Тэр нэг бол ягаад гэвэл тэр хүний хувьд үхэл гэдэг бол одоо жишээлбэл хүн үхэл зайлшгүй зүйлээ гэдгийг хүн бол ухамсарлаж чаддаг юм. А бусад амьтан бол үхэл зайлшгүй гэдгийг мэдэхгүй. Жишээлбэл одоо нэг зэрлэг нохойч юм уу эсвэл шувуу хизээч өөрийгөө би зайлшгүй үхэнтэй гэж бодохгүй. Тэр бол зөвхөн өнөөдөр өөрөө байгаа амьд байгаагаараа л амьдрдаг. Тэр амьдралаанд тийч. А гэтэл хүн бол нэгэн цагт би үхнэ гэдгийг зайлшгүй гэдгийг ухамсарлаж чаддаг амьтан учраас мэрсо шиг хүн тэртээ тэргүй зайлшгүй зүйлээс айх ямар хэрэг байна. Тэгэхээр алах ял заалаа гэд тэрнийг өөрчлүүлэх гэж би шамдах ямар хэрэг байгаа юм. Өөрийнх нь одоо үхэл биш байгаа энэ амьдрал нь нөгөө Сизифийн чулуу шиг юм чинь. Амьгуйгаагүй. Тэгэхээр амьд гойхор хоргоё барий гэж бодоогүй. Нөгөө хөлийж өгсөн. Байгаа юм ийм байгаа орн хөлийж өгсөн. Тэгтэл ийм юмыг
одоо нэг философи трактат дээр бичих юм бол за үхэл зайлшгүй юм аа. Тийм болохоор нэгэнт зайлшгүй зүйлээс айх хэрэггүй гэж философичд бичсэн байдаг. Хүн тэрнийг уншаад аа тийм үг гэж өнгөрнө. Гэтэл яг энэ хүн нэрийг зэрэгцээд энэ үйл явдал руу ороод уншиж байгаа хүн бол өө тийм биш тэгээ сая тэр ертөнцийн чанарыг ол. Заавал тэр хүнээр тэр арабыг алуулахын тулд шалтгаан олдохгүй болохоор нарлууд үлгэцэн энэ сул талж байж магадгүй. Гэтэл абсурд хүний хувьд тэр нар ч нь өөрөө маш том шалтгаан байхгүй юу? Тэр үед тэр хүний сэтгэлийн эвгүй болтол нь халуун нар. Тэгж бас тайлбарлаж байгаа. Тэр бол ягаад гэвэл хүний бүх ертөнц өөрийнх нь сэтгэл дотор байгаа. Тэр сэтгэл дотор байгаа ертөнцийн орон зайгийн бүр тавчтал нь халуун нар шарсан учраас тэр хүн аргаан барсандаа хүн алчлаа гэж тайлбарлах боломжтой. А гэхдээ тэр энэ арман дээр ямар гоё юм бэ гэхлээр шүүх бол тэр хүний зөвхөн үйлдэлийг л. Тэгвэл үйлдэлээ тэр хүн үгээр хаацайлах боломжийг нөгөө өмгөөлөгч санал болгоод байхад тэр хүн өөрийнхөө зүтгэждэг штеп. А гэтэл за чи ингэж хэлчих юм бол амич өршөнө. А тэгвэл ингэж хэлэх юм бол өршөөхгүй гэд. А тэгвэл өвчлөн гэж хөнгөвчлөн. А гэтэл тэр хрен дээр хамгийн инээдтэй одоо нийгэм гэдэг юмны хувь хүнд үзүүлдэг дарамтын хамгийн инээдтэй юм харагдаж байгаа нь юу гэхээр нөгөө шүүхийн хүлээж байгаа. За энэ миний буруу би үнэхээр тэр үед сэтгэл санаа хачин байгаад өөрийн ухаангүйгээр ийм юм хийчихээ миний амийг өршөөнө гэд хэлчих юм бол өршөөч гэсэн чинь нөгөөдөч үгүй ээ би ерөөсөө тэр үед өөрийн ухаангүй байсан юм биш би ерөөсөө тэрнийг алмаар санагтаад алччихсан халуун нар ингэсэн гэж зүтгэсээр гад алах ял авчих. Тэгэхээр яаж юм тэгэхээр тэр шүүх байгууллага бол үгээр шүүж байгаа байхгүй хүнийг үгээр нь а тэр хүн ямар үг хэлэх үү гэдгийг сонсож байгаа чинь гэтэл үүндээ юу болсон тодорхой байтал тэр хүнийг дэннийгээ юу гэж тайлбарлах вэ гэдгээр нь тэр хүнийг дүгнэх гэдэг. Тэгэхээр одоо энэнийг бид нэр гемт хэрэгс биш өөр нийгмийн юм дээр аваад үсэх юм бол одоо өнөөдрийн амьдралд ч гэсэн яг адилхан. Жишээлбэл энэ хүн хин нэгэн хүн цаана босромог бурангуй юм хийдэг лойерчин магадгүй одоо улсын албан тушаалаа ашиглаж ард түмний хөрөнгийг завшдаг одоо ямар ч үедээ илдэв юм. Гэвч тэр хүн гараад одоо манай улс төрчин сонгуулаар их орныхоо төлөө явнаа. Би ард түмнийхээ төлөө амь насаа зориулнаа гэж ингээ сайхан ярих юм бол тэр үгээр нь ард түмэн шүүгээд тэр хүн цаанаа ямар хүн бэ гэдгийг огт тооцохгүйгээр гэтэл нэг нөхөр гарч ирэнгүүтээ аа хүсэ ард түмэн гэж юу юм? Энэ Монголд ч нөлөөтэй болж байгаа юм юу вэ? Хүссэн та нарын энэ хийгээд байгаа улс төр хаана байна гэж хэлэх юм бол тэр хизэж сонгохдохгүй. Тэгэхээр энэнийг бол бас энэ дам ёор илэрхийлсэн гэж санагдаад байдаг. Нисог шүүж байгаа шүүгч. Шүүгчэд тийм ээ. Бид хүн одоо ээжсэн шүүссэн шүү дээ. А өмгөөлөгч. За ер нь нийгмийн хандлага. Тэр олон гэрчийн этгээдүү тэр нисог ажигласан тэр олон хүн мэдвэл өгч шүү дээ. Энэ бүхнийг одоо ингээд бодоод үзэх юм бол нисог бол ерөөсөй ойлгож байгаа хүн байхгүй. Тийм тийм. Нийгэм бол ер нь ойлгохгүй тийм хамгийн гол нь хамгийн гоё нь гоёч гэх юм уу одоо хамгийн тааламж үүнч гэх юм уу тэр хүн өөрөө ч ойлгохгүй хэсгөө тэр хүнд хамаагүй ойлгодноо байна тийм тэгэхээр энэ бидний одоо нийгмийн тухай төсөөлөл маань ахаад нэг харж үзэхгүй бол болохгүй болсон юм байна хувь хүн байх нийгэм тусдаа ямар нэг институт орших гэдэг өөрөө хоорондоо ямар зөрчилтэй зүйл вэ гэдгийг Камю их уран ерөөсөө маш томхон хамгийн гол нь энэнийг манай залуучууд уншихад энэ бараг ерөөсөө нэг өдрийн л ажил. Тэгсэн мөртлөө маш их юм агуулсан. Баг текстээр маш их гүнзгий юм агуулсан. Энэ тийм онцгой. Ер нь тэгэхэд яг орчуулж явах үед орчуулж явах үеийн сэтгэгдэл танд ямар байсан бэ? Одоо хүн орчуулж байгаа юм чинь одоо мессор уу бүр гүнзгий л явж орно доо. Энэ бол их богинохгүй хэлбэрээр бичсэн байгаа шүү дээ. А тэр ойлгомжтой. А тэр өгүүлбэрүүдийн хооронд зөвхөн авсалтай байдаг байхгүй юу? Тэрийг орчуулагч хүн бол их анхаарах хэрэгтэй. Тэр зөвхөн тэр лог гэдэг юм. Тэр амд нэг юу нэг холбоос. Тэрийг хайхрахгүй бол өнөгтэй орчуулаг болохгүй шүү дээ. Би энийг л бодож орчуулсан л да. Орчуулгатай нэг анхаарч байсан тийм. Бидний энэ нэвтрүүлгээр нэлээд олон бурхны сэдвтэй, үхэл амьдралын сэдвтэй, амьдралын утга учир, мөн чанарын сэдвтэй цохилуудын тухай ярианууд хөндөгдсөн. Энэ дээр ч гэсэн бурхан шашны сэдвтэй
төгсгөлд гарч байгаа. Лам хурж ирээд одоо өөрт нь ханддаг штэ. Тэгсэн чинь нөгөөтгч нь ламыг нөгөө юу нөгөө заа заа нөгөө нүглээ намжлаа нөгөө ясыг гүцэтгэлгүй шууд багалцуурдаад авдаг тий. А тэгэхээр тэр хүний хувьд бол тэр хэдийгээр үхсэн ч амьд байсан ч тэрний хувьд ялгаагүй гэдэг юм ойлгоод ингэсэн мөртлөө үхсэн хойноо ч гэсэн тэр амьдтай баримталжсэн юугаа өөрчлөхгүй өөрийнхөө мөн чанараас урахгүй гэсэн байсвар дээр хатуу зогссон. Зохиолыг ерөнхийд нь ингээд харахад энэ бол нэг үйл явдал байхгүй. Тэгсэн мөртлөө уншихад маш гоё. Яг харахгүй л тэр мерсо руу хүн өөрөө дотор нь яваад орчмоор ойлгочмоор аа мерсоч бас ойлгож болохоор хүн байх шүү гэж ямар ч хүн санагдахаар тийм гоё дүр болсон. Тэгэхээр би энэний олдсон юу вэ наа гэхээр ингэж ойлгоод байгаа. Мерсог хүн ямар ч хүн ойлгохоор байдалд орно гэдэг нь өөрөө хүнд маш том тайвшрал. Мерсогийн амьдрал чинь өөрөө ягаад бид хоёрын яриа нөгөө Сизифийн чулуунаас эхэлсэн шиг амьдрал өөрөө Сизифийн чулуу байсан юм чинь чулуу байхгүй болчихлоо. Үгчих юм бол тэр нөгөө тэр абсурд амьдралыг ажиглах нь Сизифийн чулуу байсан бол үгчих юм бол чулуу байхгүй болно. Тэгэхээр бидний хувьд магадгүй хамгийн цорын ганц тайвшрал нөгөө чулуунаас ангижрах боломж нь үхэл. Тэгэхээр энэнийг мерсо юунаас ч илүү ойлгоцсон учраас тэр амиан гуугаагүй амиан гуурхын төлөө ч ямар нэгэн хургаан ч хөдөлгөөгүй байх гэж бодож байгаа. Тэгэхээр би бол хаанаас ч үлээ уншиж чахад мерсо гэдэг үг нь өөрөө яг энэ утгыг зангидагдсан бэлэгдлийн нэр гэж сонсож байсан. Үхэл мэр гэдэг нь үхэл мэг со гэдэг нь юу лээ? Нар. Тэгээд нар үхэл гэсэн хоёр юу гэдэг нэгэд нийлүүлсэн үг учраас энэ нарнаас болсон гэдэг нөгөө үг эцэст үхэл гэдэг нь энэ Сизифийн чулуу шиг амьдралаас шүлүүлж байгаа гэхлээр энэ асар гүнзгий хөсө багуулсан зүйл юм шиг байна. Тэгэхээр таны орчуулсан энэ номыг энэ нэг өдрийн дотор уншиж болох энэ цомхон номыг ахаад дагуулад асар том бид хоёрын яриа шиг тэрнээс илүү дэлгэрүүлсэн тайлбар хийгээд явах юм бол энэ бүрэн цогц хүнд ойлгомжтой болж байна. Тэгэхээр үйл ихтэй шүү дүр тайлбаруудыг их сайн гаргаж хэрэгтэй. Тийм. Сайн тайлбарлах хэрэгтэй юм шиг. Хүн уншид дуусан гутаа бодох ёстой тий. Ер нь зүгээр нэг уншаад өнгөрөх биш. Уншид дуусчаад би юу уншив? Миний уншсан дотор юу байв гэд. Тэгэнгүүт би энийг тэр Сизифийн домогтой хажуугаар нахаад магадгүй өөр тайллууттай яг нэг юм эсэнүүдтэй нийлүүлээ цогц болгоод их гоё залуучууд өөчтэй болох байх гэж. Гэхдээ энийг тиймгүй байлаа ч гэсэн өөрөө энэ гоё сонирхолтой л доо. Тэгээд ийм гоё уншууртай номыг бас монгол хэлээр байж байгаа нь олзуурх юм. Анаа унших залуучуудаа нэгэнт одоо нэвтрүүлгийг өндөрлөөд хэлэхэд Франц уран зохиоллоос сорчилж монгол хэлэндээ олон нэг буулгасан талархаж явдаг шүү. Анир. Өнөөг өөрөө яруу найраг. Их шиг хайн дээр бүжих үгс юу илэрхийлэхээр зорьно вэ? Угаяра бишрүүлсэн 15 дууны түүхээр рэпер Сексцад айлж, The Moon Jazz Band-д амьд хөгжмийн ертөнцийг эдгэрлээ. Бид дэлхийн нийтээр ойлголцдог ганцхан хэлтэй. Тэр бол уралгийн хэл. Дэлхийн танигдгий. Айнэр. Гарчгийн нэвтрүүлэгт тавтай морил өнөөдөр бид Pink Floyd-ийн Comfortably Numb гэдэг дууны талаар ярилцсан. Pink Floyd хамтлагийг та нар Dark Side of the Moon гэдэг альбом нь мэдэх бах. Уг дуу нь бол 1979 оны The Wall гэдэг альбомонд багтсан дуу байгаа. Roger Waters бичсэн уг дуу нь та нар эхнээс нь ингээд үгнүүдийг хараад явах юм бол хамгийн ихэнд бол нэг хүн тайзан дээр мансуурлын байдал дээр гарч байгаа талаар гарна тий хин нэг намайг сонсож гэнэ үгээ тухайн хүн өөрөө юу ч мэдрэхгүй байгаа манарсан байгаа байдалтай маш эвгүй байдалтай эхэлдэг юм дуу байгаа маш удаан хэмнэлтэй тэгэд гол хэсгээр нь баг байхад миний гар ингээд том хавтчихдаг байж үлээ энэ төргээд тийм айгу хачирхалтай үгнүүцтэй тэг үгнүүдийг хэдлээ задлаад ингээд ярих юм бол тухайн үгийг бичсэн Roger
Waters гээд Pink Floyd-ийн бейс гитарчны хувьд бол хамгийн ихэндээ бол яг энэ бол босон бодит үйл явдал. Нэг өдөр тайзан дээр гарахын өмнө гис нь маш хүчтэй базалснаар имч түүнд им санал болгосон. Тухайн имийг уусны дараа тухайн им нь маш өндөр хүчтэй мансууруулагч буюу эсвэл өвчин намдагч им байсан учраас тухайн имийг уугаа тайзан дээр гартал юу ч мэдрээгүй бөгөөд ерөнхийдөө өөрөө гараа хүртэл өрөх гээд хэцүүсэн. Тэрийгэ миний амьдралын хамгийн урт 2 цаг гэж бүр ярьсан байдаг. Тэгээ энэ дэр бас юу гэлэрхийлж болж юм хэрэг амьдрал гэдэг чинь зовлон ч гэсэндэ байх хэвээр өвдөлт гэдэг юм чинь ч гэсэндэ байж аж хүний хүн болгох юм а гэдгийг Waters үүн дээр өгүүлдэг. Учир нь өвдөлт нь хичнээн алга болсон ч гэсэндэ тэр хүн ажиргалтай байдгүй, өвдөлт нь байхгүй болсон ч гэсэндэ энэ хүн маш хэцүү байдалтай байдаг. Бараг өвдөлттэй байснасаа илүү их зовж байгаа талаар энэ хүн ярьдаг байгаа. Гар хавцсан үеийн хувьд бол багада Waters хүнд өвдөж гар нь хавцсан. А тэрийг маш олон хүмүүс багада гар анхлах хийдэг байсан гэдэг буруу байдлаар тайлбарладаг гэж Waters өөрөө ярьсан байгаа. Тэгээ дууны хувьд ингээ харах юм бол ерөнхийдөө тэр чигтээ яг мансуурцсан хүн яг яаж мэдэрч байгаа, тайзан дээр ямар хүнд байсан талаар. Дээрэс нь ерөнхийдөө мансуурл гэдэг юм өөрөө хэдий зарим талаараа хүний өвчнийг намдаад чигчсэндээ амьдралыг ямар утга учиргүй аимшигтай болгодог талаар энэ дуунд хүргэж байгаа. Тэгэхээр Pink Floyd-ийн Comfortably Numb. Is there anyone home? Come on now, I hear you feeling down. I can ease your pain, get you on your feet again. Relax, I need some information first. Just the basic facts. Show me where it hurts. There is no pain, you are receding. A distant ship smoke on the horizon. You are only coming through in waves. Your lips move, but I can't hear.
turn to leave.